Samsung үзвчтэй даваа бүхэн одоо доо протос болон зэргийн талаар одоо бичлэгсэн одоо тренер талаар бичлэгээр төлөвлөлд байна. За тэгээд энэ бол энэ одоо билд амар хөвчтэй билд. За тэгээд мөн адил одоо 50 минутаа ихсэн бол тэрийг өрөхгүйгээр шууд ингэж одоо газ шууд барих ёстой. Газ барина. За тэгээд энэ ерхэд яад юм бэ гэдэг таар одоо утгагүй. За ер нь өөртөө харцсан арай гоё ах тарай хөвчтэй ах гэсэн. Ер нь амар хөвчтэй биштэй бас маш их ад зөрсөн. Би ерөнхийдөө бол яаж хүмүүс нь одоо каунтер хийх юм мэдчих байх юм бол ерөнхийдөө тэрэн шиг амархан юм байхгүй. Ер нь зүгээр нөгөө нэг шатар тоглож байгаа бол нэг баг л нөгөө нэг юу гэдэглээ пианомат гэдэг л тэрэн шиг юм л та ер нь мэддэг хүний өөдөөс бол тэгээд яаж чадахгүй мэддэггүй хүний өөдөөс бол тэгээд шууд хитний шууд хадчихдаг тийм гэсэн. Тэгээд 125 минерал хүрсэн дараа энэ инженеринг бэ барина. 125 минерал хүрээд тэгээд шууд газ басны дараа шууд 3 ажилтны шууд 3-ын дараа хийх юм аа. Шууд гурван гэнэ гэдэг дүрстэй. За тэгээд хоёрхан одоо ажилч минерал авах чинь тэр зүг зүгээр. Одоо юуас ингэх хэвээр яг цаг нь яг тэгж таардаг. За энийг одоо дууснаа дараа шууд буцаагаад минерал тон одоо оруулах хэрэгтэй. За тэгээд ингэж яг яах гэдэг юм бэ гэхээр ингээд Planetary Fortress-ийг барих гэдэг аахгүй. Тэгээд тэрийг одоо энэ төвийнхөө энэ айлын төвийн хажууд барьж тэгээд ерхэд яах. Тэгээд Planetary Fortress барихын тулд Engineering Bay барих хэрэгтэй учраас тэгээд Engineering Bay ингэж хамгийн түрүүнд барьж байгаа юм аа. За тэгээд энэ ерхэд одоогийн нөхцөлд бол ерхэд 150-100-тай болохыг хүлээгээд байгаа гэсэн. Энэ зонтой зонтой. За тэгсээ дараа шууд би ячна. Одоо төвөө нисгээд төв дотор ингээд 5 ажилчин багтах цайтай. Тэгээд тэр 5 ажилчин аваад тэгээд нэг ажилчин зүгээр атгуулаад тэгээд нисээд явчих өндөө. За тэгээд 150-аас би арай их болгосон харж байгаа. Энэ бол ингээд альбаар тэгж байгаа. Учир нь ингээд одоо энэ жоохон ингээд угаасаа айлын маринын тэр буудч таараа. Тэгээд тэр буудхын нь одоо алдад цосонгүйгээр тэгээд репэр хийх зорилготойгоор тэгээд би энийг мөн гаадсанд оруулж авч авч байгаа анзарч байгаа. Тэгээд ерөнхийдөө ядаж 4 гаадс гэсэн ингээд байрж авчихсан дээр гэж одоо тэгээд одоо ингээд тавыгаа авч нисчих гэж. За тэгээд би энэ жийг жоохон чад зайлийнхаа хүний жоохон дистракт хийх майктайгаар л яаж байгаа. Тэгээд тэгээд хөдөлгөөм асууж байна. За тэгээд одоо ерөнхийдөө ингээд нисэл энэ чи яг хаан ч ямаагүй нэг төвийнх нь энэ хавц гол хавцаар тэгэл бууцод бол тэгэл шууд баг хоччих юм гэсэн. За манай энэ хөрөнгө өгөөчтэй. За тэр зүг зүгээр тэгээд энэ нэг ч чухал биш тийм ер нь бол. Тэг олон ингэж төвөө болгох хамгийн чухал одоо бол. Одоо ингэ төвөө болгох хамгийн чухал. За тэгээд төвөө болгох гээд эхэндээ болгох гээд би ингэж чаддаггүй. За тэгээд дахиад релокейт тэгээд дахиад өөр газар болгоод. За энэ ч болгож байна. За тэгэл ингэж ажилдаа гаргаад тэгээд Planetary Force ихдгүүл ажилчин дотор байх юм бол Planetary Force хийж болдоггүй. За тэгээд байжснаа энэ цухтаадаг чинь тэгээд ер нь л энэ одоо атак гэсэн чинь зүгээр дээ бас 1500 цэсийг бас хүлээж чадахгүй дээ. Тэгээд би жоох ингэж засан репэр хийгээд тэгээд энэ минерал байсан учраас би репэр хийж байгаа гэдэг анзаараад тэгээд. За тэгээд манай энэ хөрөө шивч чинь. За тэгээд би ерөөхдөө минералын чинээс төвж байгаа одоо. Тэгээд засах юмаа засах гэдэс. Тэгээ ерхэд одоо ингээ бэлэн батсан үед бол угаасаа гараа хоцсон тодорхой дээ. За одоо тэгээд ажилчингуудын зүгээр шууд хэдэ ачинд одоо ингээ өмнө хөгжилтэй. Implant force гэдэг нь хамт зөвхөн батар амар сайн байхгүй. 40-өөр хамт зөвхөн гэрч одоо юу 2 бодно гэсэн. Энд 45 цэстэй ингээл маа. Юу нэг амар хөгжилтэй. Тэгээд ингээс аарах бүр Ardenburg 12 13 гээл одоо 16 ёо. За зүрнүүд ингээд амар хөвгчтэй. Тэгээд хожиод хожичор хожигдоод тэгээд шууд хожигдах тийм л ад сэрсэн юм л таа нугасаа. За тэгээд одоо энэ цаа алтад одоо өөрөө ингэж минерал авах ухаад авах хэрэгтэй. Ингээд наач яг л жоон дамеж ч болно. Тэгээд энэ хоорондоо минералаар ухаад авах хэрэгтэй. Хэрвээ айл чинь ямар нэгэн өөр юм хийх гэдэг дайраад байвал минерал авахч одоо жишээ одоо баракс бариа тэгээд нарийн өөрөө үлдэрч болно. Тэгээд цаашаа бол тэгээд нэг тийм хөл юм. Тэгээд би одоо ажилчныг ослож байгаа. Тэр нь бас амар чухал. За тэгээд одоо гараг юу болох гараг ойлгомжтой дээ тэгээд яг хурд болцсон шүү. Тэгээд би одоо ойр өвхнийгаа цэвэрлж хагаад тэгээд ингэж одоо минерал авах гэж байгаа. Минерал авахч одоо баракс барих санаатай. Тэгээд энэ уус манай хүн ингэж хожигсаа мэдээ гарч байгаа. За тэгээд ергээд тэрэний одоо тактик гэвэл юм байна. Тэгээд энэ тактикийг ергээд мэдж байгаа нь чухал. Тэгээд өөдөөс чинь бас ингэж дайрч хахад ингээд доор нь ергээд энийг яаж каунтер хийх вэ гэхээр би сая одоо үзүүлэлт те. За энэ чэнс би ч хурдлчих. За би одоо ингэ нисчихэж байна те. Нисчирээд тэгээд нисчирж яхад зүгээр л ямар нэгэн ажилтан ч юм уу марин ч юм уу ямар нэг юм яг энэ доор ингэ нисгээд нөгөө төрхөд гүйгүүлгээд мүүсэл байж ахсан байхгүй. Тэгэхээр би бас бууж чадахгүй. Ерөөсөд ингээ энийг одоо хөдөлгөө доор нь болгоод ах хэвчээ. Тэгэхээр би бууж чадахгүй. Бууж чадахгүй бол тэгээд энэ тактик хэрэгсэхгүй шүү дээ. Ерөөхдөө каунтер хийх маш амархан. Амар амархан. Тэгээд энэ манаа нөхөр данч хийж чадсангүй тэгээд жоохон тэгээд энийг
Тэгээд хоч та дөө өмнө амархан яриа. За тэгээд дараагийн мэсэндээ бол за тэгээ баяртай.